Үүн iPhone 3.1 SDK-ч дэмжлэг үзүүлж байгаа. Өчигдөр iPhone 3.1 дээр ESPN хүлээн авч үзэх application хийгдсэн байгаа. Энэ хэрэгслийг ашигласнаар тоглоомууд тухайн цагт нь iPhone-оор хүлээн аван үзэх боломжтой. ESPN сувгийг үзэхэд нэлээд хурдтай холболт сайн видео плеер хэрэгтэй. Үүнд зориулсан шинэ видео плеер хийгдсэн. Энэ видео плеер хурдтай болох холбогдож видео дүрсийг сайн харуулснаар тоглолтыг амьд үзснээс ялгаагүй үзэх боломжтой. Дараагийнх нь Life Scan, Johnson & Johnson компани глюкозыг хянах систем iPhone 3.1 дээр хэрхэн ашиглах талаар Anita Matthew G&G танилцуулна. Anita? Thanks, Anita. Тэр 15 жилийн өмнө диапиктик охинтой. Тэр охин Клоусис хянаж инсулин хэрэглэх шаардлагатай байдаг. Энэ их цаг авдаг. Инсулин хэр их байнад үүнийг өдөр бүр 6 цагийн сайтай хянах хэрэгтэй. Одоо тэр iPhone ашигладаг болсон. iPhone мэдээллийг маш хурдан өгч чадж байгаа. Мөн тэр идэж буй хоол хэр хядаж чадхаар болсон. Ингэснээр үүндээ тааруулж хэргэлдэг. Үүндээр нэмэгдээд энэ хэрэглэгчдийн холбоо өөр бусад хүмүүс эмч зэрэгтэй холбогдох боломжтой. Ингэхдээ глюкозын хэмжээг мессенжер явуулах шаардлагатай зөвлөгөө тусламжийг авна. Мөн энэ мэдээллээр түүх үүсгэж шаардлагатай эмчилгээний үр дүн зэргийг тодорхойлж байна. Мөн графикаар зурж харна. Дараагийнх нь Neil Young phone тоглоом хөгжүүлэгч юм. iPhone 3.1 SDK ашиглан хийгдсэн энэ тоглоомыг iPhone iPad-тэй хүмүүс ойролцоо байгаа хүмүүстэйгээ сүлжээгээр тоглох тоглоом юм аа. Сайн байцгаана уу? Touch Beats нийтлэг сүлжээнд тоглох боломжтой. Мөн бусад тоглогчтойгоо цагаа цогсоож дараа нь өргөжлүүлэн тоглох боломжтой. Мөн тоглож эхлэх цагийг сүлжээнд байгаа хүмүүс рүүгээ явуулж цаг тоглох боломжтой. Гуравдыг гайхамшигтай ашиглажээ. Нэг шин санаа байна хөгжүүлэгчтэй, хоёр болон түүнээс болон олон хэрэглэгчэд хэрэглэж болох application хийцгээе. Үлээр хөгжмийн application-тай танилцъя. Доктор Jiwan шинэ брэнд хөгжмийг iPhone 3.1 дээр хийсэн байна. Thank you Scott. Joining me on stage, David Zhu. Stanford Computer болон хөгжмийн чиглэлээр ашигладаг